би групп дээр өөрийнхөө тэр cryptocurrency Mongolia group гэдэг байдгийн Facebook дээр тэр групп дээр гишүүдтэй өөрийнхөө бас ойр дотныхон ер нь найз нөхдөдтэй хүмүүстэй уулзах сургалт лекц унших ха одоо боломжтой газартай одоо байнгын ярьж яддаг хэлж яддаг нэг зүйл бол бид нар хөрөнгө оруулалт хийхдээ эрсдлээ бас сайн тооцоолж үзэх хэрэгтэй. Хөрөнгө оруулалт хийхдээ бид нар яг юунд хөрөнгө оруулалт хийж байгаа юм бэ те одоо Apple-ийн компани байдаг юм одоо тийм нөхө одоо ямар нэгэн хөрөнгө оруулалтын одоо механизм одоо юу гоо сайн хянаж одоо хөрөнгө оруулж идэг бол энэ салбарт бол ойлгоход одоо нэг одоо 10 минут уушаад ойлгох гэдэг бол биш. Тийм болохоор бид нар өөрснөө бас жоохон цаг зарцуулаад сургалтанд суугаад жоох юм уушаад интернетээр бол мэдээлэл бол маш их байгаа. Монголоор ч гэсэн мэдээлэл маш их байгаа. Тэгэхээр жоохон цаг зав гаргаад илүү одоо өөрөөсөө цаг гаргаад хөрөнгө оруулалт хийх гэж байгаа бол жоохон унш, жоохон өөрийгөө жоохон мэдлэгжүүлээрэй гэж зөвлөмөр байна. А дээрэс нь нөгөө бүх өндгөө нэг сагсанд битээгэрэй гэдэг шиг бид нэр одоо ганц биткойн авчаа сууж идэх ч юм уу. Эсвэл бол ганц нэг өөр нэг койн авчаа сууж идэх бол бас эрсдэлтэй. А нөгөө талаас 100% би одоо албаралт хийгээ сууж идэх бол бас эрсдэлтэй. Тэгэхээр бид нэр аль болох одоо нөгөө хөрөнгө оруулалтад олон тийш нь тарааж олон одоо юу бас оруулж ирсэн зүг баг гэж бодож байна. А нөгөөдөөр нөгөө байраа зарж, машинаа зарж, зээл авч одоо хөрөнгө оруулалт хийдэг бол маш буруу. Тэгэхээр бид өөрсдийнхөө эрсдлийг болцоод хэмжээгээрээ хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. А тэрийгээ байг харж хэмжих хэрэгтэй. Мэдээж хэрэг ашигтай харагдаж байгаа боловч бидний бас үндсэн амьдрал бол юм биш. Бид нар бол ажиллая гээд тий амьдралаа цаашид жирийн өнгийн амьдралаар явна. Зүгээр бидний амьдрал хажууд нэг жижиг хэсэг болоод явах боломжтой. Тэр талаас нь үзээсээ, тэр талаас нь хараасаа, тэр талаас нь хандаасаа гэж зөвлөмөрөө. Аа би бол энэ үе талх бол байр нээлттэй байдаг. Би шат хатгаараа хүмүүс асуулт хариултанд нь одоо хариулахыг хичээдэг. Тийм болохоор аль болох хүмүүс хооронд бие биенээсээ бас нээлттэй харилцаад, нээлттэй биенээсээ асуулт асуугаад ингэе явбал одоо онгоцоо бид хооронд өрсөлдөгч биш гэж энэ салбарт бол ялангуяа. Тийм болохоор би биендээ бас туслах хэрэгтэй болов уу гэж байгаа. За тэгээд та бүхэнд амжилт хүсье. Амжилттай хөрөнгө оруулалт хийгээрэй.